баялагын одоо гол шийдвэрүүдийг гарах одоо энэ процессууд дээр. Тэгэхээр Дэлхийн банкны зүгээс зөв засаглалын хүрээнд бид нар юуг анхаарч байна гэхлээр бол засаглалын хүрээнд одоо олон түмэнд үзүүлж байгаа үйлчилгээ гэж яриа л да одоо босрал байна, дэд бүтц байна, эрүүл мэнд ч гэдэг юм уу. Ер нь төрөөс үзүүлж байгаа энэ үйлчилгээ засаглалын одоо нийлүүлэгч тал гэж үзэж байгаа. Нөгөө талаас бол тэр үйлчилгээ хүлээж авдаг одоо олон түмэн буюу засаглалыг одоо шаардж яадаг хэсэг. Тэгэхээр энэ хоёр хэсэгт аль алин дээр нь бид нар одоо хөтөлбөрийнхаа хүрээнд нэлээд засаглалыг сайжруулах дээр дэмжиж яах. Тэгэхээр тодруулж хэлэх юм бол одоо тэр нийлүүлэгч буюу одоо supply хэсэг дээр бол уул уурхайн кадастр лицензийн процессыг сайжруулах, нээлттэй болгох, кадастрын үйл ажиллагааг сайжруулах, төсвийн одоо нээлттэй байдлыг сайжруулах гэдэг юм аа. Яг тэр засаглалын одоо шаарддаг олон нийтийн хүрээнд бол иргэний нийгмийн байгууллага иргэдийн одоо чадхыг сайжруулах. Өөрөөр хэлэх юм бол бид нар одоо жишээ нь засаглалын хүрээнд энтхэг дэлхийн одоо томоохон хөгжиж байгаа хоёр орн дээр яриа л да хятад энтхэг гэдэг. Энтхгийг бол засаглалын хувьд бол дуу хоолой маш ихтэй. Энтхэг бол дуу хоолойтой гэж ярьдаг. Ягаад гэвэл тэнд бол иргэний нийгмийн тоо бол сая гаруйгаар яригддаг. Тэд бүх юм дээр маш идэвхтэй дуу хоолой орж явдаг. Хятад бол дуу хоолойноос илүү хариуцлага гэж ярьдаг, хариуцлагатай гэж ярьдаг. Тэгэхээр Монгол одоо жишээ нь дуу хоолой байна уу? Нөгөөтэй бас хариуцлага байна уу? Тийм ээ. Тэгэхээр зөвхөн сүүлийн бид нар одоо энэ 4-5 жилийн хөгжлөг харахад бол харьцангуй иргэний нийгмийн дуу хоолой ер нь манай дуу хоолой бол байгаа. Гэхдээ тэр дуу хоолой маань үнэхээр тэр засаглалыг сайжруулах, зөв шийдвэр гаргахад одоо бас нөлөөлж чадхаар одоо тийм бүтээлчээр маш их одоо механизм бий болж чадж гэнэ гэдэг бас нэг асуудалтай байгаа. Нөгөө тэр хариуцлага тооцох тийм ээ. Хариуцлага бол шин төрийн албан хаагч ч юм уу тодорхой тэр үйлчлэгийг үзүүлж байгаа гол одоо шийдвэр гаргах улсууд дээр бол мэдээж одоо төрийн үйлчлэгээнийхээ хүрээнд бол тийм одоо хариуцлагын тодорхой механизмд байх шиг байгаа. Гэхдээ хамгийн гол нь тэр үйлчлэгийг авч байгаа нөгөө иргэд маань бусдаа нөгөө хариуцлага тооцох механизм дуу хоолой нэргээд одоо маш их ур чадвартай бөгөөд механизм сайн байна уу гэдгийг л анхаарч тэрэн дээр аль аль тал дээр нь дэмжиж аваа. Би бол хөрөнгө оруулалтын мэдүүллийн тухай яриа гэж бодож байна. 200 гаруй одоо төрийн үндэд өндөр албан тушаалтай хүмүүсээс хөрөнгө оруулалтын мэдүүлэг авдгаа. Тэгээд энд нь одоо ямар одоо хян шинжилгээ хийдгийг тэгээд тэр хүмүүсийн одоо хөрөнгө оруулалт нь өөрчлөгдөж байгаад тийм ээ. Яаж одоо хяналт тавьдیں гэдэг асуудал гарч иж байгаа байхгүй. С ิจ гтэй нэгний ч юм уу айсгэл мац нэгний шалгаад байд юм уу? Яагаад хөрөнгө оруулалтын мэдүүлэлээр байнга асуудал гардаг? Тэр хүмүүс нуусан, далсан гэх тодорхой асуудал дээр юм ярьдаг. Айсгүй сурах судалгаа мó? Яг бол хөрөнгө оруулалтын мэдүүлгийг одоо санаатаа бодлуулдаг гэдэг хоёр асуудал гарч ирээд байна л да. Би нэг манай авилга бол ер нь их хурлын хэмжээнд бол очсон шүү дээ. Бүр хууль тогтоох байгууллагын хэмжээнд. Тэрний нэг жишээг нь хэлээ те. Хөрөнгө оруулалт арай өөрөж магадгүй шүү. 2008 оны 1 сард нэг хэлсэн хэсэг зүйл авсан. Тэгэхээр тэнд бол эрэг хуулийн маш чухал заалт байсан. Нэг дээч бүхнийг тайлбар байсан. Хэрвээ авилга өгсөн өөрөө сонирхоор очих юм бол эрэг хариуцлага чөлөөлнө гэдэг. Гэтэл энэ заалтыг яагаад тэр 2008 оны 2 сард маш хурдан авав. Одоо сая Тэмүүжин багш бол хууль гарах гэж жил болоод чадахгүй нэг ч та. Тэгэхээр тэрийг маш хурдан авсан. Яагаад гэвэл 2008 оны 1 сарын 1-нд манай хөршөөлөл гарсан баг татварын. 2 янзын хөршөөлөл нөгөөх нь уучлах хууль 2 хууль гарсан. Гэтэл тэр хуулиар бол иргэд бол өршөөгдөхгүй буцаагаад авилга өгсөн хүмүүсийн мэдээлэл тийм эрх хөг нэгдсэн байхгүй. Тэр ч юм бол ойролцоогоор 4 тэрбум Америк долларын орлого ил болох гэсэн шүү дээ. 3000 аж ахуй нэгж 2000 иргэд. Тэгээд тэд буцаагаад яг мэддэх процесс нь эрүүг үеийн тэр тайлбарыг аваа ийцсэн. Энэ бол юу манай их хурлынхан бол ямар өндөр хэмжээнд мэдрэмжтэй ажиллаж байгааг нэг тод жишээ байхгүй. Би бол энийг авч яхад ялангуяа манай авилгалтай тэмцэх газрынхан бол бүр тэмцэх болоо гэсэн чарна тэр эрүүг үеийн чухал заалтыг аваа хийчихгүй дугаа гацсан гайхац. Яг гэвэл эдний гол зэмсэг нь тэр байсан байхгүй. Тэгээ иргэд бол өршөөлөлөнд хамрагдаад маш их хөрөнгө ил гаргасан. Тэгэхгүйтэй энэ хөрөнгө өгсөн 4 тэрбум болтлоо явна гэдэг бол тухайн үе манай 2 жилийн улсын төсөв байсан. Тэр үлтлээ энэ эдийн засгийг ингэ томруулж хар эдийн засгийг өсгсөн хөгжүүлсэн улсууд нь бол яхахгүй төрийн энэ эрх мэдэл шийдэж байгаа улсууд байсан л да. Тэгээ хоёр дахь нэг асуудал нь бол манай авилгалтай тэмцэх газрынхан бол сайн хяндаг бол ялангуяа татварын өршөөлийн татварын хуулиуд янз бүрийн хөнгөлөлт чөлөөлтийг сүүлийн 20 жил чинь нэг 120-д хөнгөлөлт чөлөөлөлт орсон байдаг. Тэр хөнгөлөлт чөлөөлтийг харах юм бол цаана дандаа хэсэг этгээдүүдийн зөвхөн нэг бизнесийг
хандлагатай юмнууд их орсон байдаг л да. Тэгэхээр ер нь тэр хууль тогтоомж гарах бүрийг авилгатай тэмцэх газар бол зөв хэмжээ дуулга өргөжүүлсэн. Тэгээд бүх хүний чихэнд очиж сонсох боломж бол үнэхээр хязгаарлагдмал. Хууль гарч явах, өршөөлөө хууль гарч явах хүртэл батлагдахаас хэд хоногийн өмнө ийм хууль гарч байна. Энд албан тушаалтнууд хамрагдах гээд байна. За энэ хуулийн зөвлөн гэдэг талаар бол бас зөвхөмжөөр ярьж байгаа. Тэгэхээр за лавжуу хэлдгээр бол тэр татварын өршөөлийн хуулиас болоод ингэж хөөх барих хөрөнгө оруулгын мэдүүлгийг шалгах гэхээр бас л хууль эрх зүйн зовлон бас ярмааргүй л байна. Үнэхээр бас л 2009 онд 2010 онд хөрөнгө оруулгын мэдүүлэг гол шалгадаг банкнаас мэдээлэл авах эрхийг хасцсан шүү дээ. Ер нь бол ингээд лавжуугийн түрүүний ярьдаг их амрах юм шиг байна гэдэг бол бас батлаа л да. Яг хөө зүгээр ингээд хуйлгүйгээр бүх юм хийдэг улсууд бол амрах юм шиг байна тий. Ингээд хийж болох юм байна. Гэтэл яг тэр бүхэн чинь бас ингээд нэг хүний их шиг хөндөн тий. Тэр бүхэн чинь бас хин нэгний хармаар орно. Тэр бүхэн чинь бас нэг гэр орнонгийн өмч хөрөнгө рүү ингээд яваад очиж шүү дээ. Тэнгууд нөгөө чинь шүүгтэр очил энэ хуулийн дагуу юу гэдэг л асуудал өрнүүлэх гэдэг. Өрнүүлж байгаа. Маргаанд гол нь тэр. Гэтэл нөгөө хууль нь болох тэр асуудлыг шийдэж өгөөгүй. Эсвэл нэг байгуулсан ч гэсэн тэрийг нь шалгах эрх мэдлгүй ч гэдэг юм ингээд тийм байгаад. Энэ нийцийн дүндээ юун дээр ирж байгаа гэхээр буцаад хууль тогтоогч дээр ирж байгаа. Хууль тогтоогчд энэ асуудлыг яг шийдэхгүй байгаа юм. Хуульгүйгээр ажлын газар ажиллаж чадахгүй, цагдаа алхам хийж чадахгүй. Хууль нь бүрхэгөөл сүлдээ юу болох вэ гэхээр тэр энэ хуулийн буруу юм байна шүү дээ. Ер нь бол хууль тогтоогчд буруу болчихсон. Хууль бол юм байна л да. Цаашаа авилгын тэмцэхийн тулд одоо их хурлаас бол сүүлийн хэдэн жил ялангуяа Тэмүүжин шүүн багш ах үедээ ч гэсэн ярьж байсан. Материал хуулийг маш их хэмжээгээр баталчихсан. Одоо хүнээр ярил Антон Физлогоор Антон нь бол хийцэн физлог байхгүй. Өөрөлд процессын хууль байхгүй учраас социализм үед бол яг үхээр материал хуулийн баталцдаг процессын хуулийн эрх мэдэлтэй өөрсдөө ингээд журам гараа шийдчихдэг байхгүй. Гэтэл одоо яг л тэр журмаараа яваад байна. Авилгын тэмцэх газар очиод шалгах хэтэл нэг даргын баталсан журмын дагуу байдаг. Гэтэл тэр журам нь өөрөө зөрчилтэй. Тэр журмаа хэрэгжүүлдэг. Тэгээ хэрэгжүүлдэггүйгээд албан тушаалт нь бол эрх мэдлээ хэтрүүлэх юм уу уруулах хайн гандах гэсэн асуудал үүсгэн штэ. Гэтэл за чи эрх мэдлээ хэтрүүлсэн мэй гэж уучлаарай. Миний эрх мэдлийн ойлголт чинь байхгүй. Гэт дэлхий загаад өгчихсөн. Яаж хийх нь энэ хуулиар тодорхойлж өгөө. Тэгэхээр миний эрхийн асуудал. Хүмүүс ахаар бол хууль бус авилгатай холбоотой асуудал. Тэр өвчийг л мөнгө аваад нь штэ. Гэхдээ авсан нь үнэн. Гэтэл хуулинд авч болохгүй гэдэг. Хураамж авч болохгүй гэсэн заалт байхгүй. Тэгэхээр энэ нөгөө хууль эрх зүйн орчныг сайжруулах гэдэг. Тэгэхээр бас л байгаа ер нь нуус бишүүд бол өнгөрсөн хугацаанд авилгатай тэмцэх газар ер нь төрийн ямар шатны одоо хүнээс авахгүйд одоо дээд шатны хичнээн хүндтэй авилгын хэрэгтэй холбогдвол шалгасан ер нь хэдэн хүнд нь яг одоо бас зүтгэж гүйжээд одоо хууль байхгүй ч гэсэн шийдэхийг оноолгож чадсан бэ. Хууль байхгүй шийдэл оноож чадахгүй. Тэгэхээр авилгатай тэмцэх газар бол хүн шийдгүүлэхийн тулд явдаг л дээ. Үнэхээр гэмт хэрэг үйлдэлсэн байх магадлалтай. Манай шалгагдж байгаа бүх хүмүүс гэмт хэрэгтэн биш. Хүмүүс хүсэлтэд тавиад одоо өөрийнхөө харж байгаагаар тийм үү. За энэ бол авилгатай холбоо. За тэгэхээр ерхийдөө тоо хөрөмтөөс үзвэл нэг ойролцоогоор нэг 14 орчим төрийн өндөр албан тушаалтнууд байдаг. Одоо төрийн өндөр гэдэг маань их хурлын гишүүдээс ахуулаад агентлагийн дарга нар яамны дараа сайтууд хүртэл гэсэн үг. За 14 20 орчим хувь хууль хяналтын байгууллагын ажилтнууд байдаг багчаатай. Гэхдээ бид бас хууль хяналтын байгууллагын авилгатай тэмцэх боломжийг бас саяхан хаачихсан. Хүмүүс одоо нэг нөгөө шууд ингэж хэлж байна. Ер нь бол Монголын төр одоо авирсан гэдэг энэ сууж байгаа хүмүүс ч гэсэн өөрсдөө баг ингэж нотолж байна. Одоо сүүлийн үед гадуур санаата 7 гэдэг маш үнэтэй машинуудыг төрийн албаныхаа дундаг боллоо. Өмнө нь Land Cruiser за Lexus гэдэг машин дундаг байсан. Одоо төрийнхэн бол шинэ машин модонд оруулж байна. Энэ төр баяжсныхоо төр одоо авилгалаа дэмжснийхоо Тэмүүжин гүшүүн та юу гэж бодож байна? Одоо биднээс зүгээр тийм байна, ийм байна гэдэг дүр зургийг бол үр дүнгууд хараад байна. Энийг хязгаарлахын тулд юу их ёстой гэдэг тухай хинж бас хардаг. Би бол юу гэж хардаг, боддог, хэлдэг байх гэхээр утаа хашаа хийсгийг бол бид харсан. Салхианаас салхилаад байна гэдэг ерөөсөй хардаг. Тийм учраас юмны араас дандаа хөөж явж байдаг. Тэгээ хөөж явахгүй тул энэ шийдлүүдийг яаж хийх ёстой гэдэг нэг дүр зураг гаргах ёстой л доо. Нэг нөгөөлөхөд Монголд бол одоо хангалттай судалгаа юм уу хангалттай нөөцөл байгаа. Ингэж шийдэж болох юм байна гэдэг хөлбөрч байна. Энийг одоо зүгээр л хүсэл хийчих хэрэгтэй байхгүй. Одоо эхнийх нь ядаж санахын зөрчлөө гаргаад тааж.
сонирхлын зөрчлийн хууль дээр гаргах юм бол бид авилгад хүрж байгаа маш олон үйлдэлүүдийг наан зохицуулж, хязгаарлаж, шийдэж болно. Авилгад болохоос өмнө. Нэг. Хоёрдугаарт нь би түр хэлсэн авилгын хуулийн дээр угаас авилгын зөрчлийг бид хуульчлаа. Авилгын хуулийн дээр уламжлалт манай төрийн байгууллагад байсан тодорхой сонирхлын зөрчлийн хэдэн элементүүдийг хуульчилчихсан. Жишээ нь албан хамгийн түгээмэл гэдэг. Албан тушаалтанд зохиосоор үүргээ гүйцэтгэж байгаа өөр албан хаагчид дээрээс нь шахаж дарамтлах тэр үйл ажиллагаа биднээс хуульчлаагүй хориглоогүй. Эрүүг хуулийн дээр албан тушаалаа хэтрүүлэх юм уу нэг тийм залттай. Тэгэхээр тэрнээс наан зөндөө уцтаад нэг шин тэгэж манай нутаг шүү тэгэж ягэл нөгөө албаны төрийн шийдвэрүүдийг өөрчилж яадаг нэг тийм элементүүд байна шүү. Тэрийг хуульчлах хэрэгтэй. Тэрийг хуульчлахгүйгээр танил талаа авдаг, нутгархдаг энэ чинь авилга үүсгдэг айгүй олон хүрээнүүд байна шүү. Тэр бүх юм хуульчлагдаагүй байгаа нөхцөл авилгалтай тэнцэх газар тэрийг шийдэж чадахгүй шүү. Одоо хуульчлах боломжгүй гэж та хийж байна. Одоо улсын хурл буруутай нэг жил одоо хүлээсэн. Дахиад нэг жил одоо хүлээгээд бүтэхгүй асуудал байна. Өөр гарц байна уу? Өөр одоо улсын хурлын бүгдийг хүлээхгүйгээр тийм ээ. Энийг хуульчлахгүйгээр өөр гарц байхгүй. Яг бол хуульгүйгээр биднээс юу шийдэж чадах вэ? Одоо авилгацсан хүмүүс хуульчлах бол би харин одоо хуулийг бий болгоос сэтэд санаачлаад явж байгаа нэг хэсэг байна те. Иргэний нийгэм бас тэрийг хийгээч гэж шахаж байна. Энэ дээр одоо юу үүсэж байгаа нөхлөөр хэл мэдээллийн ч гэсэн те. Одоо харах хэрэгтэй байхгүй. Хин эсрүүцээд байгаа тий. Явах ёстой зам руу явхад хин садаа болоод байгаа. Тэрийг нь ил болгоод 90 сэрүүлжлэх сэтгүүл зүгээр ч юм уу одоо авилгагүй хараад бас сэтгүүл зүгээр зарлах ёстой байхгүй. Тэгэхгүй яг бод байдал дээр авилгын бод талхмуудыг хамгийн боомлдог хүн хэвлэр ороод хамгийн гайхамшигтай тий. Одоо авилгын эсрэг зүтгэж болоод яриад сууж л байгаа байхгүй. Тэгэхээр энэ байдлуудын дүр зургийг олон нийтэд хэн хинбэ гэдгийг харуулах нь чинь хэвлэх юм. Бас боломжтой байна тийм. Иргэний нийгэм хүн шаардсан бас боломжтой байна. Дээр нь авилгалтай тэмцэх газар хуулиараа олгогдсон эрх үүргээр бас задлах боломж байна. Одоо бид бас авилга руу зохицоор л хөдлөх хэрэгтэй. Энэ хин нэг авилгалтай тэмцэх газрын үүрэг гэдээ хайчих биш. Илүү зохицоор хөдлөх хэрэгтэй юм гэж харж. Би хувьдаа бол зүгээр жоох итгэл найдвар байгаа учраас энэ хуулиудыг санаачлах гүгээд байгаа байхгүй. Бас хэлцүүлчих юмсэг. Тийм байхгүй гэх юм бол шийдвэр улсын хулаас л гарна шүү дээ. Хин яаж асуудлыг авч орж чирж чинь. Тэрийг зүгээр ил зарлах шүү. Энэ ил зарладаг системийг бий болгоход бас дахиад буцаад хин бидэнд хамгийн их ойрхон тусламж үзүүлж болох хэвлэх юм байгаа. Надаас баахан тусламж гойж юм байна. За сүнжмэд та засаглалын хувьд одоо хэлдэ ер нь бол бас манайх тунгалаг цэвэр засаглалын тухай ярьдэн штэ. Гэхдээ одоо булан гартаа болсон за зарим нь бол бараг ширгэж байгаа юм шиг одоо хэлдэг гол мөрнөр бол тэгэхээр яг би өөрөө чи асуултанд хариулах нь яг Тэмүүжин гишүүний саяны хэлсэн юм дээр яг бас нэмэлтний ганц сая санаа илээ тэгээд өөрөө чи яг холбож байгаа. Тэгэхээр яг сая Тэмүүжин гишүүний хэлсэн яг тэр цогцоороо үзэх гэдэг асуудал үнэхээр одоо аягүй чухал байгаа байхгүй юу. Тэгэхээр түрүүний би бас хэлсэн нөгөө нэг хоёр тал засаглалын хоёр тал. Энэ хоёр тал бол хоёулаа нэг талаар одоо хамтрна гэдэг маань одоо юу гэдгийг хамтраад одоо бас нэг оронд ор гэсэн утгатай биш л дээ. Гэхдээ илүү их тийм хоорондоо их хамтарч хоёр талаа ойлгоцож эргээд зорилго маань ерөөсөө энэ орнд засаглалыг сайжруулах, авилгал багасгах гэсэн л юм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёр тал нэлээд хамтрах хэрэгтэй юм шүү. Тэгээд тэр цогцоор юун дээр бол энэ авилгалтай тэмцэх талын одоо энэ та бүхний ярьж байгаа энэ гол асуудлыг энэ сайн ойлгодог байх хэрэгтэй. Төрийн бас байгууллагуудын дуу маань илүү их мэдлэгтэй байх хэрэгтэй байна. Тэ яг ямар асуудал яг болохгүй байгаа. Тэр асуудлыг яаж шийдэхэд арга зам нь юу байгаа гэдгийг сайн мэдчихэж тэр дуу хоолойч нь улам чанартай болж тэр шийдвэр гарах хүрээнд нөлөөлөх. Тэгээд төрөний нөгөө улс төрийн одоо эрх зориг хэрэгтэй гэж тэгж шүү дээ. Тэгэхээр улс төрийн эрх зоригт хэн нөлөөлөх үү гэх юм бол эргээл олон түмний шахалт тийм ээ иргэний дуу хоолой, хэвлэл мэдээлэл, иргэний нийгмийн байгууллагуудын. Тэгээд эргээд ялхийд тэдэн маань бол мэдлэгтэй, маш сайн мэдээлэлтэй юун дээр яг болохгүй байгаагаа гэдгээ нэг тодорхой